байна. Эрчийн дараалал явж эрт ирэх сайх юм байна ер нь. За баярлалаа. Өнөөдөр бид 14 оны мөнгөний бодлогыг хилцэхээс хийгээд яриа сууж байна. Тэгэхээр өмнөх жилүүдийн мөнгөний бодлогыг та бүхэнд сануулах нь зүйтэй гэж үзлээ. Хамгийн товчхоноор өмнөх жилүүдэд Төв банк эдийн засгаас мөнгийг татаж авах замаар инфляцийг удирдах болно гэдэг 2007 оноос хойш дандаа ингэж явсан. 2007 оноос өмнө мөнгөний агрегатуудыг зохистой байлгах чиглэлээр ийм бодлого явсан. 2012 он болсон шинэ хурал гарсан, шинэ засгийн газар гарсан, шинэ Төв банк ерөнхийлөгч 180 градус зөв бодлого гарч ирсэн. Өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүдийн тойрог дээр очихт нь байнга хэлжээдэг. Энэ нэг зээлийн хүүгнийг оронтой тоонд оруулаад өгөөч, зээлийн олдцыг нэмэгдүүлээд өгөөч, энэ зээлийн орчныг сайжруулж өгөөч гэж сонгогч бүрд чинь ялангуяа бизнес эрхлэх сонгогч бүр хэлдэг тэр үг одоо 13 оны мөнгөний бодлогод сууж өгсөн. Энийг бид нэлээд сая ярилцж байгаа 13 оны мөнгөний бодлоготой хийж өгсөн. Энэ бодлого хэрэгжээд жилч болоогүй. Одоо ингээд бид дараагийн оныхыг ярих гэж байна. Энэ тохиолдолд саяны ярьсан бодит секторын идэвхжлийг нэмэгдүүлэх төрийн мөнгөний бодлого тодорхой секторуудад хэрэгжээд тэр нь тодорхой үр дүнд гараад энийхээ хажуугаар энэ өөрөөр бодит сектор идэвхжсэний дүнд инфляцийн нам дор байх төвшин тодорхой хэмжээгээр хангагдаад байгаа ийм бодлогын цоош нь шал өөр 180 градусын юмыг биднээс ярьж байгаа шүү дээ. Бидний хүсдэг юм энэ шүү дээ угаасаа. Энийг л дандаа ярьж байдаг. Тэгэхээр энэ маань өөрөө 14 онд үргэлжлэх юм байна. Миний уншсанаар 14 онд үргэлжлэхдээ тодорхой секторуудын төдийгүй нийт эдийн засгийн түүний дотор нийт эдийн засгийг бүрдүүлж яадаг. Уулуурхаан бус эдийн засгийн олонхийг бүрдүүлж яадаг. Биднүүсийн тэр одоо эдийн засгийг солонгоруулъя, олон хөлтэй болгоё гэдэг бодлогыг мөнгөний бодлогоор дэмжих ийм бодлого орж ирлээ гэж би ойлгож байна. Энийг харин зөв томьёолоод тодорхой хэлээд одоо орчин үеийн төв банкнуудын бүгд хийгдэж байгаа энэ зөвхөн инфляцийг онилох төдийгүй ажил эрхлэлтийг онилдог, эдийн засгийн оролцоотой өсөлтийг онилдог энэ загвар агуулгаараа энэ чинь сууж орж ирж байна. Эдийн засгийн тэр иммунитетийг сайжруулна гэдэг маань угтаа бол цаад санаагаар л энэ. Энийг бид бол цааш нь үргэлжлүүлэх ёстой. Энэ талаас нь бодож мөнгөний бодлогыг хэрэгжүүлэхийн зүйлийг хийх ёстой. За нэг талаас, нөгөө талаас валютын ханшны талаар ярьж үнэ. Оны эхэнд 2013 оны 1 сарын 25-нд Монгол банкны мөнгөний бодлогын зөвлөл анх байгуулагдаад валютын ханшийг оны эцэст 1450 хэмжээний тухайн параметруудаар прогнозолж ирсэн байна. Бид бол явцын дунд бол улсын хурл юу хийж гисэн гэхээр санхүүгийн доктортой байдлыг хангах институцийг биднээс байгуулж өгсөн. Тэр санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн гол шигүүрэг нь санхүүгийн доктортой байдал, түүний дотор валютын зах зээл дээр ханшийн доктортой байдлыг зөвхөн нэг тоглогч биш, төрийн 3 институт хамтраад хийх үүргийг бол эдийн засгийн байнгын хороо, Улсын хурл ингээ батлаад өгсөн. Тэгээ одоо саяны ханшны хөдөлгөөн, огцон хөдөлгөөн 7 сараас хойш болсон, 8 сараас хойш болсон. Энэ дээр бүх протоколыг аваад үзэхээр бидний ажил гэж хэлсэн санхүүгийн доктортой байдлын зөвлөл маань ажиллаагүй, зөвхөн Монгол банкыг үлдээгээд явцсан байна. Бүх баримтаар ингэж нотлогдож байгаа. Тэгэхээр энэ бодиттой факт баримтуудыг бид харж ярьж энэ талаас хаашаа авах арга хэмжээнүүдийг 14 оныхын бодлого суулгаж гисэн. Дутагдaltaй талууд байна лээ. Сайн талууд байна лээ. Өөрөөр хэлбэл урд өмнө огт байгаагүй тэр байтугай 2009 онд
хямралын үед хувийн хвшлийг золиослох замаар эдийн засгийг аварна гэж байсан бодлого 10-11 онд үргэлжлээд ерөнхийдөө хатуу мөнгөний бодлого хэрэгжижсэн үеийн тэр үеийг та бүхэн эргээд их санчаасаа гэж бодож. Мөнгөний бодлогын хэрэгжүүлдэг институт засгийн газар хоёр хоорондын уялдаа тааруу байсан. Энэ уялдааг бий болгохын тулд санамжчгүүд байгуулж эхэлсэн. Дээр нь 1.5 бондыг байршуулах санхүүгийн хилцэл хийсэн. Санамжчиг байгуулсан. Институцийнтаас хоёр тал үүргээ авсан. Одоо энийг засгийн газрын зүгээс яаж дэмжив, яаж бэлдээд гаргав гэдгийг бол харин гаргаж ирээд энэний дараа 14 оны мөнгөний бодлого дээр тэр гүнзгийрүүлэх энэ хэрэгжиж ирсэн бодлогыг гүнзгийрүүлэх нийт эдийн засгийн идэвхжлийг түүний дотор уул уурхаан бус эдийн засаг, жижиг дунд бизнес, тэр байтугай бичил бизнес гэж та бүхний тойрог болгон дээр очиж хэлжээдэг тэр санаануудаар мөнгөний бодлогыг цааш нь хэрэгжүүлэх ийм ингэж л явах ёстой. Ийм учраас ажлын хэсэг байгуулах, ажлын хэсгээр энэ асуудлыг гүнзгийрүүлж ярих, тэгээ энийг томьёолох ийм зүйлийг л хийгээсэй гэж бодож байна. За баярлалаа. За Батхуг сайхан гişүн. Тэгэхээр ер нь бол мөнгөний бодлогыг улсын их хурл олон жил ярьж байна л да. Тэгээ мөнгөний бодлогыг хэлцэх явцад бол гишүүд ярьдаг. Өөрөөр хэлбэл энэ бодит эдийн засгийг ямар байдлаар дэмжих юм? Энэ мөнгөний бодлого эргээд хувийн секторт тэр дотроо ард түмний амьдралд одоо ямар байдлаар нөлөөлөх юм бэ? Тэгээ үе үе бас орлогууд гарч ирсэн л да. Өөрөөр хэлбэл энэ мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх, эдийн засгийг тэтгэх, гадна дотн зах зээлдээс хөрөнгө босгох үүргийг хүртэр мөнгөний бодлогоор дамжуулаад өгж ирсэн ийм жишээ баримтууд бол байгаа. Тэгэхээр харин одоо энэ удаад бол бас ялангуяа 12 онд баталсан 13 оны мөнгөний бодлого бол нэлээд бодиттой хөрсөн дээрээ бууж магадгүй олон гишүүдийн хүсч хүлээж ирсэн, бас аж ахуйн нэгжүүдийн хүсч хүлээж ирсэн тиймэрхүү үр дүнд би ирвүү гэж ингэж бодож байна. Инфляц гэдэг бол мэдээж өндөр орлоготой, өндөр цалинтай хүмүүст бол хамаагүй зүйл. Энэ бол бага орлоготой ийм хүмүүст хамгийн хамралтай зүйл учраас энийг онцлох нь үл зөв. Тэгээ өмнө одоо явж ирсэн мөнгөний бодлого бол яадаг хүн зэрэг бодлогынхаа хөг нэмэгдүүлдэг. Тэгээ арилжааны банкуд эцэст нь Монгол банкны үндэсээс засгийн газрын бондыг аваад цааш нь одоо мөнгө гаргахгүй. Ингээд суугаад ирэхин зэрэг чинь аж ахуйн нэгж иргэд бол зээлийн одоо эрэлтэнд гардаг. Тэгээ ийм л төвшөнд л байсан. Гэтэл энэ одоо 2009-10 оны хямралаар зүүн өмнөд Азийн орнууд, Европын улсууд яасан гэж зэрэг эдийн засгаа тэлсэн. Хувийн хвшил рүүгээ мөнгө гаргасан. Бодлогын хөгээ бүр тэгэлсэн улсууд баг шүү. Ингээд ирэхин зэрэг хувийн хвшил рүү мөнгө гардаг, аж ахуйн нэгжид мөнгө гардаг, хувь хүнд мөнгө очдог. Мөнгө очиж үйлдвэрлэж, бүтээж, худалдан авалт хийгдэж байж л энэ эдийн засгийн хямралыг бол даван туулдаг ийм бэлхэн жишээ бол байсан. Тийм учраас энэ чиглэлээр бол харин Монгол банк засгийн газартай нэгт хамтарч ажиллаж болзошгүй хямралыг бол урьдчилан сэргийлэх, эдийн засгийнхаа бас тусгаар тогтнол аюулгүй байдлыг хангах гэсэн их дөрвтэй ийм ажил хийлээ гэж ингэж бодож. Тийм учраас бид нар улс төрийн өнцгөр юм уу аливаа зүйлийг одоо хардл сэргэлдэхээс илүү энэ хөрсөн төвшин зөв байна уу? Юун дээр нь одоо бид нар илүү анхаарах хэрэгтэй байна. Цаашдаа энэ бодлогыг хэрэгжүүлэх юм бол ямар үр дүн гарах вэ гэдэг талаас нь их харж ажилламаар. Тэгээ түрүү Дэмбэрэл гишүүн бол их зүйтэй зүйл хэллээ. Дэмбэрэл гишүүн бол бас манай Монгол улсын толгой эдийн засгийн нэг. Тийм учраас энэ Монгол банкны хийсэн засгийн газартай хамтарсан зүйл дээр хийж байгаа дүгнэлтийг үндэслээд бид нар бас урагшаа харсан ийм бодлого бол хэрэгжүүлэх цаг болжээ. Ер нь бол их хурл маань бол бас амьдралыг илүү бодиттой харж илүү одоо ахицтай дэвшилт явах цаг болсон. Аль болгон бид нар эдийн засгийг аливаа юм улс төржүүлэх. Ер нь бол амьдрал баян байна. Тэн дээр хийж байгаа сайн зүйлүүд байна. Энийг л одоо бид нар дэмжсэн бодлого гаргаад явчих юм бол цаашдаа улс орны эдийн засгийн байдал бол сайжирнаа. Дээр нь энэ Монгол банкнаас хэрэгжүүлсэн ялангуяа засгийн газартай хамтарч хэрэгжиж байгаа 8% хүүтэй зээл бол иргэдэд маш их боломж өгч байгаа. Тэгээ энэ бол бид нар санхнаасаа ч бас энэ бол зөвхөн нэг халамжийн бодлого биш ээ. Энэ бол хариуцлагын тогтолцоо. Зээл авсан хүн бол зээлийн төлөхийн тулд өөрөөсөө гарах бүхий л хүчин чармайлтаа тавьж ингэж ажилдаг. Энэ бол маш том одоо хариуцлагын тогтолцоо учраас иргэд энэ дүр орж байна.
Дээр нь 2003 оноос эхэлсэн одоо ипотекийн зээл авсан хүмүүс маань бол зээлийн дарамтнаас тодорхой хэмжээгээр чөлөөлөгдөж байна. Ер нь дунджаар бол хуучин зээл авсан улсууд бол 150-аас дээд тал нь 650 орчим мянган төгрөг сар төлөх хэмжээнээс чөлөөлөгдөнө гэдэг энэ хэмжээний орлого иргэдийн гар дээр үлдэхин зэрэг өөр зүйл рүү хөрөнгө оруулах тэд нар амьдрал ахыгаа өөдөн татах болцоо бол бий болж байгаа. Тийм учраас бид аль болохоор зөв хандлагыг дэмжиж одоо энэнийхээ хоёр дахь зах зээлийг дэмжиж гадна дотны хөрөнгө оруулалтыг дэмжиж гэдэг ийм л юм одоо бид нар ярмаар байна. Ер нь бол үнийн талаар бас ярьсан. Үнэн дээр бол бэрхшээлгүй. Одоо үнэн дээр бол хөөс бий. Барилгын үнэн дээрс тэр барилгын үнэн үрдэлтийн асуудал буруу жишгээр одоо олон жил явчихлаа. Энийг зас сайжруулахын тулд бид нар энэ оны 5 сараас эхлүүлээд л ажлын хэсэг байгууллагад ажиллаж байгаа. Одоо нэг сургуулийн барилга гэхэд одоо жишээлбэл 80 ортой цэцэрлэгийн барилга нэг газар 300 саяар баригдаж байхад нэг газар 800, нэг газар тэрбум 200 болсон. Энэ яг хүн зураг төсөл юмнаас шалтгаалдаг. За дээр нь одоо төсөв зохиож байгаа арга барилаас шалтгаалж. Тийм учраас энэ нөхцөл байдлаа бид нар бас өөрчлөх хэрэгтэй. Одоо манайхан гадагш тодорхой маш их явдаг. Гэхдээ түрүү бас ярьж байлээ. Одоо жишээлбэл нэг газар очисон хоолны үн манайхаас өндөр байна гэж. Манайхаас одоо бага байна гэж. Манайд бол юмны үн бол бас нэлээд өндөр болчихсон юм жишг бол байна. Тийм учраас барилгын үн үрдэлтийн асуудал төсөв дээр ч гэсэн бид нар бас энэ хөөсийг арилгах бодиттой тооцоо руу шилжүүлэх чиглэлээр бол тодорхой алхмууд хийнэ. Тэгээд Монгол банкны энэ явуулах бодлогыг бол бид нар олон талаас нь нухацтай ярьж зөв одоо бодлого гаргана. За хэрэгжүүлсэн зөв бодлогыг бол дэмжиж өгөхийг одоо гишүүдтэй хамт уриалж байна. Гишүүд бол ихэнх нь олон жил одоо бас энэ мөнгөний бодлого төсөв баталсан улсууд байгаа, туршлагатай улсууд байгаа. Тийм учраас ер нь жоохон бодиттой юм хийж бодиттой үр дүн одоо гаргахын төлөө бас ажиллах юм чадвар бол Монголын парламентд байгаа хаа гэж найдаж байна.